Манай компани хувьд гэх юм бол өнгөрсөн онд WeChat Pay-ийн төлбөрийг төлбөр хүлээн авах үйлчлэгийг Монголын аяд зүйчлийн байгууллагууд нэвтрүүлсэн байж байгаа. Ингэснээр урт туршийн хөршийн зуулчид Монголд ирлээ төлбөрөө амархан төлөх болцоог нэвтрүүлсэн. За бид нэр одоогоор хэрэгжүүлж байгаа төсөл юу вэ гэх юм бол зөвхөн хятад гэхгүй Солонгосын, Японы, за Таиланд, Вьетнам, Индонез гэх зүүн өмнөд Азийн бусад орны иргэд Монгол улсад аялах үед нь төлбөрийг амар хэлбэр хүлээн авах болцоог Монголын аяд зүйчлийн байгууллагууд олох талаараа төслөөр танилцууллаа. За мөн бидний нэгэн төсөл хэрэгжүүлж байгаа төсөл манай групп компани төсөл бол энэ морин тойролцоо төсөл байж байгаа. Бид нар Улаанбаатар хотоос урагшаага 44 км-ээр Монголын хамгийн том анхны том морин тойролцоог барьж байгаа. За яг энэ төслөө бид нар 5 сард нээлттэйгэх бол замын үд сум дээр бид нар барихаар төлөвлөж байна. Ингэснээр бол хил орчмын аялал жуулчлалаар замын үд бомтоор хятад улсын зуулчид, зүүн Азийн зуулчид орж ирэхэд бид нар хүлээж авах юм entertainment center буюу Монгол өв соёлоос урьдчилах морин тойролцоог барина гэдэг төслөө танилцууллаа.